За, миний видео тавтай морил. Өнөөдөр би Christmas тийм calendar unboxing хийгээд за эхэлцгээе. Би энэ юу NYX makeup юм calendar авсан. Би ер нь NYX, тэгээд Maybelline-ийн уруулан будаг мудаг eyeliner будаг мудагнууд нь ер нь дуртай. Үнэн дажгүй, дээрэс нь юу чанартай. Юу гэдэг юм бэ? Ер нь сайн гэх юм уу да. Тий. Тийм makeup брэнд би аймар таалагддаг. Тэгээд NYX-ийг сонгосон. Энэ би ерөөсөө анзаараагүй юм байна. Гэхдээ энэ юу вэ? Энэ Home Alone-ы юм байна. Энэ Kevin's House гэнэ. Sorry. Энэ Pampers. Манай хоёр доор байгаа. Би ер нь ийм бичлэг манай нөхөр амарч мамарч байхад нь хийхгүй бол охинтойгоо ингээд хоёулахнаа ингээд байж штэ тий. Тэгээ ингээ хийнэ гэхээр худлаа. Манай охин бүр аймар хөдөлгөөнтэй болсон заа. Одоо 6 сартай штэ. 6 сар 6 сар сая хүрсэн. Тэгээ бүр аймар хөдөлгөөнтэй. Ингээ байн харж байхгүй бол гэл одоо ингээд юм ингээд огшиж чинь юм ингээд бариад тэгэхээр байн гунаад одоо байн гарч байхгүй бол тэгээд ямар ч байсан тэгээд юу илээ ярьж байсан мартчихлаа. За. Гэнэ энэ чинь Кевин байна. Юу хөөрхий. Би нэг Kicks-ээс авсан. Тэгээд надаа энэ таалагдсан юм бол юу энэ зөвхөн уруулын будагнууд байхгүй юу? Тэгээд би авсан нэг. Аа, миний үс наалдах энэ нүүр будчаад ингээд нүүр аймар загатнахаар за задлацгаая. Яаж задлах? А үгүй штэ, би нэг Kicks-ээс уучлаарай. Энийг би юунаас авсан? Åhléns-ээс авсан. Kicks биш. Åhléns. Åhléns Princess гэдэг Шведийн дэлгүүр. Энэ яаж задлах юм бэ? Аа, хумсаар гэж. Nix, nix, nix. Тадаан. Аа, энэ нөгөө хоёр юу вэ шүү дээ. Хэн билээ? Аа, нэг санахгүй. Энэ ямар ч Кевин. Ийм байна. Ийм юм чинь тэгээд юу яад юм бэл шүү дээ. 12 сард те тэгээд ингээд нэг нэгээр нь задлаад өдөрт нэг удаа. Гэхдээ яаж 12 сар хүртэл хүлээх вэ? Шууд бүгдийг задлацгаая. За, нэгээс нь эхлэе. Нэг ханаа. Ингээ барих юм байна. За, ингээ барьчих. За, нэг энэ. Аа, юу вэ? Зөвхөн уруулан будаг биш юм биш. Би хальт харсан л та. Аа, за. Ой, ой. Eyeshadow. Ийм. Одоо энэ юу том нь нэдэг ахгүй. Тэгэхдээ энэс жоохон өөр л төө. Юу лээ? NYX Utopia илүү тий. Тэгээд тэр нь одоо бас аймар удаж байгаа. Бас тэжгүй шүү. Тэгээ би юу ачи бүгдэнг нь задалчаа дараа нь swap хий. Ямар ч юм. Ястай хөөрхий. Өдөр болгон хэрэглэ. За. Одоо ингээд хоёр энэ. Ой, юу задлаа. Үгүй, зөв юм байна. Аа. Ай. Оо, миний ийм ямар хөөрхий. Би надад нэг хэсэг энэний одоо энэ үүрнүүд нь байдаг. Тэгээ энэ аймаар гоё үнэртэй байдаг юм аа. Шоколад үнэртэй гэдэг. Энэ тийм ээ. Энэ бас шоколад үнэртэй. За, энэ дараа яая. За, одоо ингээд гурав хажууд нь ийм энэ smooth whip гээд надад би сая энэний нөгөө бор өнгөтэй нь авсан шүү дээ. Nude. Энэ тэгээд жоохон ягаандуу юм байна. Яагаад итгэлээ л. За, одоо энэ дөрөв нь энэ Оо, энэ юу вэ? Аа, ингэж барих юм ядаргаатай. Аа, энэ юу вэ? Lip drip гээд энэ одоо энэ ягаан байгаа. Энэ lip oil. Nice. Би яг дотор нь юу ягаа мартсан байна. Би нэг дээр хараад тэгээд оо дажиг мөн гэж эхэлсэн. За, одоо 5 5 5 энэ 5 энд аллаа нөө. Би нөө линз зүүгээгүй, нүдний шилээ бас зүүгээгүй болохоор харахгүй. Яаж онгойлгох? Аа, энэ штэ. Оо, энэ. Нэг юу яачт юм уу ингээд. Би ингээд юу яачих ингээд голоор нь урчи. Яа, за тийм байлгүй дээ. За ингээд байна. За одоо энэ таван юм байна. Оо. Аа. Ямар муухай задалтай юм бэ би яа. Чичирээд. За. За. Гэт. Sweet cheeks гэнэ үү? Аа, энэ юу юм биш үү? Blush юм байна. За, 6. Оо. Дахиад ийм энэ бол soft matte lip cream гэнэ. За 7. За 7 8 хамт онгойлгож угаасаа харчлаа. За өстө уучлаа, би муухай задалж байгаа бол энэ 7 нь тийм. Ой. Одоо энэний хоёр өөр өнгө нь байгаа. За одоо сая 7 8. За 9 инч байна. Оо, энэ юу вэ? Энэ бас fat oil гэнэ. Уруулны. За 9 10 инч байна. Оо. Улаан өнгөтэй. 11. Аа. Дахиад нэг бор өнгө. Тэгээ 12. Дахиад нэг юм. За. Дараачих нь. Сая 12. За 13 энэ. Одоо гоё задална. За яа тий угаасаа л хаях юм чинь. Хаях юм чинь за яа тий. Энэ бас юу юм бэ? Blush. 14. Дахиад нэг blush. 14, одоо 15. Ийм. Гурван байна. 16. Оо, энэ нөгөө Jumbo Multi-Use Face Stick гэдэг ийм. Энийг авна гэж бодож ирсэн. Nice. 16, одоо 17. Дахиад нэг энэ хоёр өөр, энэ юу юм бэ? Gold Rose, энэ gold юм байна. За 18. Дахиад нэг аймар их юм юутай болчихоо. За 19 ингээд ийм дахиад юу вэ, бараг адилхан юм шүү. А үгүй, хоёр өөр. За 21. Энэ миний хамгийн дуртай. Надад энэ байгаа. Би нэг байнга хэрэглэдэг. Nude. Минийх дуусч байгаа болохоор. Nice. Аа, энэ ямар гоё юм гэлээ. Энэ бас ийм ягаан глиттертэй юм байна. За, ёо. Би мэдсэн юм аа. Надаа энэ байгаа байхгүй юу? Минийх дуусаагүй байна тэгэхдээ. Хэрэгтэй. За сүүлийнх 24. Аа, ийм бор өнгөтэй. Би бас энийг авъя гэж бодож исэн. Авах хэрэг болчихлоо. За, ёо, дууслаа. Энэ тэгээд ийм их юм. Би Аа, бүгдээрээ багтахгүй байна гаранд. Тэгэхдээ ийм. За, swap хий. Swap, sweep. Өлсөөд байна. Өлсөөд толгой ажиллахгүй. Эхлэе. Надад энэний том нь байгаа. Энэ тэгэхдээ жоохон өөр юм байна. Минийх бол нэг Utopia гээд илүү өөр өөр өнгөтэй. Хөөрхөн хөөрхөн өнгөтэй юм байна. Ийм хүн байна. Нүдээ бор өнгөөр будах дуртай. Тэгэхээр энэ everyday makeup орох юм байна. А өдөр болгон буддаггүй л дээ. Гэтэл нэг ийм хүү. За энэ хоёрыг үзье. Энэ юу multi-use face stick. Энийг одоо нүдэн дээрээ хэрэглэж болно. Одоо eyeshadow гээд эсвэл өөр юу билээ? Би уруулан дээр хүмүүс хэрэглэж байсан, ингээ эсвэл гатан дээрээ ч юм уу те. Тэгээ яаж явбал яаж хэрэглэж болно. Энэ ийм gold хөөрхөн юм байна. Гэт rose gold. Арай rose биш юм байна. За. Одоо энэ хоёр юу байсан? Blush and cheek tint юм байна. Энэ ой, энэ ийм өнгөтэй. Гоё хавар намраар яхаар. Бас ингээ уруулан дээр яаж болдог. Энэ ийм өнгөт. Энэ жоохон улаан дөө. Улаан ягаан дүү ч юм уу. Ямар ч нэр. Энэ аймар пигменттэй ягаан дүү. Жоохон Gloss бацар бацар бацар. За, энэ гурав, энэ гурвыг үзье. Энэ ийм тийм гоё nude ийм өнгөтэй. Гоё гоё харагдаж байна. Дараачих нь ийм ягаан, энэ нэр нь Cream Brulee гэнэ. Энэ юм. Энэ бас аймар гоё юм. Надаа энэ байхгүй. Одоо энэ бол bit of honey гэнэ. Энэ сайн арилга. А энэ жоохон тийм энэ юм гоё. Энэ нь одоо жоохон ягаан нэ жоохон dark ягаан юм. Мэдэхгүй би юу мөнгө ялгаж чаддаггүй юм шиг. Бүгдээрээ л адилхан. Адилхан. За. За, энэ гурав байлаа саяных. Энэ тэгээд бүгд аймар гоё үнэртэй, шоколад үнэртэй гэдэг. Энэ бол миний хамгийн дуртай. Энийг би бол байнга хэрэглэдэг. Надад энэний бас өөр dark brown байдаг. Тэгээ тэр нь бас. Одоо энэ гурвыг энэ нөгөө юутай глиттертэй. За, энийг энэ Pricey гээд нэр нь. Яг гоё өнгөтэй. Одоо нэг юм нь нэг таалагддаггүй, энэ жоохон хурдан дуусдаг. Баян хэрэглээд байгаа. Тэгээ яг тэгэхдээ гоё юм нь бол хямдхан. Тэгээд бас сайн гоё үнэртэй. За, энэ юм байна. Саатай. Харагдаж байна уу? Тийм саа. Энэ уурал саа болчих юм. За, яг хөө. За, одоо энэ ягаан <coughs> за уучлаарай, ханиад төрсөн. За, одоо энэ ягааны энэ одоо нэр нь She Got Money гэнэ. Yeah, she do. Оо, энэ ямар гоё ягаан. Энийг охиндоо өгнө. Манай охин нүрээ будаж болохгүй л да. Гэхдээ ёо уруулаа хаяа. Гэхдээ будтийн. Өнгөлж өнгөлөөд бас охин хүүхэд байна да. Ээж надад будаг аваад өг, надад будаг аваад өг л байнга тэгнэ. Энэ юм яа. Яг энэ би бол тэгж нэг гарч марахтаа хэрэглэхгүй л ах. Гэхдээ хөөрхөн байна. За, одоо энэ sweet slushy гэнэ. Энэ улаан өнгөтэй юм болов уу? Энэ үнэргүй юм. А энэ ёстой гоё юм. Хөөрхөн юм байна. Би том уруултай болохоор надаа тод өнгө нэг зохидоггүй юм шиг санагддаг. дандаа nude, тийм ягаан дүү тийм өнгөөр буддаг. Тэгвэл ингээд тод өнгөөр будахаар ингээд уруул бүр том харагдаад. Тэгээд жоохон ууртай юм шиг харагдаад байдаг. Ах, ямар их юм. За, одоо энэ гурвыг үзье. Энэ гурав нь юу? Soft Matte Lip Cream байхгүй юу? За, энэ Cane's гэнэ. Ягаан дүү юм шүү дээ. Аа, ийм. Энэ өөр. Аа, ямар сонин үнэртэй юм бэ? Энэ жоохон юу үнэртэй юм гიშгэлдсэн. Энэ юм. Яасан юм юу? Нэг ийм өнгөөр будахаар нэг ууртай юм шиг. Эсвэл надад тэгэж харагдаад байгаа юм болоо. Наа хүмүүс маа нөхөр тэгээд нүүрээ будчихаар аймар ууртай юм шиг харагддаг гэсэн. Нүүрээ будахгүй байхаар нэг хөөрхөн жоохон үхчих харагддаг гэсэн. Тэр ч юм шүү. Нүүрээ будчихаар жоохон ширүү харагдаад идэв. За, одоо энэ Лондон. Ахаа, энэ юм. Энэ нь тэгэхдээ эднээс юм аймар сонин үнэртэй тах юм. Энэ жоохон оранж харагдуулаад ах юм. Камеран дээр тэгж харагдахгүй. Гэхдээ ингээд харахаар зогсож гинүү. Надад ерөөсөө таалагдахгүй. Сонин өнгөтэй. Дахиад ийм байгаа. Гэхдээ <coughs> надад үнэр нь таалагдахгүй. Нэг сонин үнэртэй болохоор ингээд дотор муухай болгоод байна. Тэгээ за гаран дээр яач. А, энэ ийм өнгөтэй юм байна. Нэр нь юу билээ? Ром гэнэ. Одоо энэ гурвал оръё. Би саяхан бас нэг иймийг авсан штэ. Тэр нь тэгэхдээ өөр өнгөтэй тийм nude. Тэгсэн чинь гурван өөр өнгө. Ташгүй дээ. Энэ smooth whip гээд. Аа, яах гэж үнэрлэв. Ингээд сонин үнэртэй бол би ингээд нүрэн дээр түрхдэг юм аа. Яг за гаран дээр хайч. Энэ ийм өнгөтэй. Ой. Энэ Kitty Belly нэр нь. Энэний нэр нь Ansi Fancy гэнэ үү? Энэ тэгэхдээ аймар гоё харагдаад байгаа өнгө. Ийм өнгөтэй. Энэ тэгэхдээ гоё улаан өнгө юм шүү дээ. Улаан дуу. Ямар сонин. Ийм улаан юм байна. Энэ түрхэд үзье та. Аа, үнэр нь арай ийм өнгөтэй. Тагч юм уу? Энд дажгүй өнгө нь таалагдаж байна. Гоё smooth тийм масло шиг байна. Тийм байна. Энэ гоё. За. Ийм болчихоор бол арилгасан чинь ямар аймар пигменттэй юм бэ? Ямар ч ингээд юу яачил юм идчихэн штэ. Тэгээд будаг ер нь арилжтэй штэ. Энэ бол ингээд байж ах юм. Дажгүй юм байна. Арилахгүй ах юм. Тэгээ наатан салфеткаар ингээ арчлаа. За одоо энэ гурав. За энэ нь бол юу юм бэ? No filter needed. Аа, ийм. Яаж яах? Аа, үгүй. Энэ дээр ингээд дардаг юм байна. Аа, ингээд гарч ирж. Аа, энэ ямар гоё нэртэй. Гоё юу шиг, чихэр шиг. Ямар гоё өнгө. Тэрэндээ ийм ингээд үнэрлэхээр ингээ идчихмээр ингээ яг ингээд амсахаар тэгээд юу за тэгэхдээ гоё үнэртэй юм байна. Хэтэрхий чанга арчсан чинь уруулнаас тус гарч. За дараачийнх нь энэ going viral гэнэ. Одоо энэ ийм хөөрхөн урт болохоор таалагдаад байна. Хөөрхөн энэ ийм өнгөтэй. Энэ тэг яаж буцаад оруулдаг юм бол? Оо, эвдлээ эвдлээ. За, зүгээр зүгээр. За дараагийнх нь энэ It's different. Энэ бас саатай юм байна. Гэнэт чихэр идмээр санагдчихлаа. Хөөрхөн юм байна бас. Үхи. Үхи. Миний нэрийг ярьдаг. Хальтаа. Миний хөөрхөн гүнжийг хардаг. Арай ус ус. Аль байж байгаа. Hey mama. Hey. 10 жилийн хэрэгцээнд байсан. За энэ сүүлийн гурав. Энэ fat oil lip drip гээд надаа энэ нагаа. Тэгээ нэг Тэгээ энэ хоёрыг үз. Тэгээ энэ угаасаа л юу угаасаа ойлгомжтой. Одоо энэ нь аймар та энэ энийг одоо юу гэдэг юм бэ? Энэ аймар гоё санагдаад байна. Жижигхэн байхаар ингээд том уруулан дээр яа жоохон ядраатай санагдаад идэв. Энэ юм. Энэ зүгээр л clear тийм өнгөтэй. Би нэг бор гэж бодоод байсан чинь юу юм шиг энэ чинээл ягаан дуу юм шүү дээ. Тийм биш энэ ингээ харсан. Тийм ээ. Би бор гэж бодсон чинь үгүй байсан юм. Энэ юм юм байна. За ингээ болчлоо. Бүгдийг нь үзчихлээ. Тэгээд надад хамгийн их таалагдсан бол энэ гурав байна. Тэгээд энэ. Тэгээд заримуд нь их таалагдсангүй. Гэхдээ яах вэ? Гэхдээ гоё ялаа. Бүгдийг нь бас хэрэглэнэ. Заримуд нь охиндоо өгнө. За энэ бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгэн дээр уулзцгаая.